18 оноос бид 23 оны хичээлийн жилд нийтдээ 300 гаруй зурагч сургасан байна. За дугуйлан маань бол 3-аас 6 дугаар ангийн хүүхдүүдэд зориулсан яг одоо практик туршилттай юм дугуйлан баггүй. За одоо ингээ хүүхдүүд маань өнөөдрийн хичээлийн туршилттай хийж байна. За туршилтын дээр амьдлан бодоо хоёр болохоор ямар туршилт хийж байгаа вүлээ? Гэрэл хасах. За гэрэл хасах туршилт хийж байгаа. За багштай гэрэл хасах хэлхээгээ холбож үзсэн үү? Өөрөө энэ багш гэдэг мэрэгчлэлтэй их дуртай, баг ангийн байгалийн ухааны энэ чиглэлд бүр үнэхээр их дуртай болсон. Одоо сүүлийн үед одоо бүр одоо хүүхдүүдийн энэ туршилт хийж байгаа, түүнээс гарч байгаа үр дүн өнтер хараад бол хүүхдэг адилхан бас их баярлсан их тийм ад жаргалтай хичээлүүд өрнөж байна. Туршилтаас гарсан үр дүнгээ тотон өөр өөрсдөнгөө гэсэн харилцаа ялгаатай туршилтын дүгнэлт гаргаж байгаа. А тэгээд түүнийхээ одоо нэгтгсэн нэг дүгнэлтэд бас ярилцаад бид ер нь хүүхдийг одоо юу одоо мэдж авсан бэ те гэдэг тухай бас ярилцлагаар багчил маань өндөрлөдөг. А тэгээд ер нь бол одоо Япон хүмүүсийн бас нэг юм Япон хөтөлбөрийн бас нэг юм давуу тал нь юу байв нүгтлэр одоо дараагийн удаад яг энэ туршилтыг хийхдээ юуг анхаарах вэ гэдгийг л бид бас ярилцдаг. Өндөрлөл дээр ч вэ, ажил мэргэжил дээр ч вэ ер нь юу хийсэн ч гэсэн хэрвээ одоо дутуу юм хийсэн бол түүнийг яваад хүн болгон дотор мэдчихдэг ч гэсэн түүнийг ингээд илэрхийлээд хоорондоо ярилцаад түүний ажил хэрэг болох тал дээр бас бид одоо хүүхдүүд дээр банк дээр нь бас туршиж үзэж байгаа. Энэ яагаад хөдөлж байгаа гэж бодож байна? Энэ чинь цахилгааны хэмжигч одоо ингээд аралуу орчдын хэмжигчтэй мөрчин хүчтэй байна гэсэн. За манай дугуйланч бас ер нь найзууд хоорондоо маш их хүсэл эрмэлзэлтэй хүүхдүүд ирж байгаа учраас ийм одоо маш их эрчимтэй сонирхолтой туршилтад хийлддэг. За тэгээ энэ нь болохоор манай Монгол хүүхдүүдийн оюуны чадамж нь одоо энэ дугуйлантай нийлснээр цаашид одоо бас улс их орны хөгжилд хүн нэмрээ оруулна гэж үзэж байгаа. За түүнээс гадна бас бид одоо ирээдүйд улсынхаа улстай одоо шинжлэх ухаанч иргэнийг төлөвшүүлж одоо төлөвшүүлэхэд багахан хэмжээний хувь нэмрээ оруулж байна гэж бас харж байгаа. Хүний мэрэгчлээ одоо сонголт бол одоо ердөөс санамсруугаар мэрэгжил сонгодоггүй гэж би боддог. Хүн ер нь заяагт мэл өөр юм гэсэн өвөгдлийнхөө дагуу мэрэгжлийг сонгодог. Одоо энэ байгалийн ухааны мэрэгжлийг сонгож байгаа хүүхдүүд одоо ер нь бол дэлхийн хэмжээнд бас байгалийн ухааны энэ мэрэгжлийн одоо дутагдлалд орсон, а бас одоо инженерийн дутагдлалд орсон байгаа даа шүү дээ. За дэлхийгээс бүр инженеруудыг бол дэлхийн олон улсууд бол инженеруудыг өөрсдийн одоо цалин өндөр амлаж байна те. А тэгээд бас бүр ингээд ирэх очих онцны тээжийн хүртэл ингээд өгч одоо ажиллах хүчний одоо дэлхийн хаа одоо газруудаас бас авч ажилуулж байна шүү дээ. Тийм үү? Тэгвэл одоо манай улсад бас энэ бас боломжс байгаад байгаа байхгүй юу? А тэгээд манай Монгол хүний оюуны чадамж бас их өндөр хөвтэй байна. Тэгээд энэ мэдвэл одоо хэлтэй бөгөөд шинжлэх ухааны одоо энэ мэрэгчлэг сонгож байгаа хүмүүсд бол олон улсад дэлхийн түвшинд гарч өөрсдөө бас ингээд одоо дэлхийн хэмжээний иргэн болох бас боломжтой байна гэж үзэж байгаа. За тэгвэл энэ хичээл чамд ер нь дугуйлан дээр хийснээс гадна сургууль дээр ч ийм хичээлийн туршилт орсон уу? Арай үзэж амжиг байгаа юу те? Аа зөв зөв. Хүүхдийн одоо сурах нас гэж байна. Тэ энэ яг хүүхэд байх хэвээр төдгүүр ангитаа сурах хэвээр нас гэж байгаа. Тэр насанд нь хүүхдийг нь яг зориулсан та тохирсон дугуйланд нь явуулж явах хэрэгтэй. А тэгэхгүйгээр одоо ингээд за одоо энэ жил за ирэх жил гэд ингээд явж байтал нөгөө хүүхдийн маань сурах хэрмэлзэл буурдаг тий тухайн дугуйлангаа одоо сонирхох хүсэл хэрмэлзэл нь ч гэсэн буурдаг. Одоо жишээлх юм бол ээж аав нь энэ хүүхд маань энэ зүйлд одоо ямар юу дуртай юм бэ гэдгийг нь олж мэдэх хэрэгтэй. Хүүхэд өөрөө өөрийгөө бас угаасаа дотороосоо мэдэрчээдэг. Одоо ямар нэгэн дугуйланд явж үзэх нь болохоор хүүхдийн одоо өөрийгөө олж нээж таньж мэдэхэд л одоо маш том одоо төлөвлөгц олж яадаг. А тэгэнгүүт одоо энэ өөрийнхөө дуртай зүйлийг олсон хүн бол одоо ирээдүйд өөрийнхөө сонгосон мэрэгжилтэй, дур сонирхолтой. А тэр нь бас бүтээмжтэй. Ер нь ямарваа нэгэн ажлыг өөрөө дуртай одоо тийм эрмэлзэлтэй байгаагаас хийж байгаа хүмүүс бол бүтээмж сайтай байдаг.